Чадар сайд амарсайхан Орос улбаны улс Монгол улсад тогтвортойгоор шатхуун нийлүүлж тэр дундаа Евро 5 шатхууны нийлүүлэлтийг боломжит хэмжээгээр нэмэгдүүлэх тал дээр анхааран ажиллаж байгаад талархал илэрхийллээ. Мөн тэрээр талууд газрын тос, газрын тосны бүтээгдэхүүний худалдааны тухай Монгол улсын засгийн газар, Орос улбаны улсын засгийн газар хоорондын хилэлцээрийн төслийн талаар хилэлцээг ойрын хугацаанд эцэслэх асуудал чухал байна гэсэн юм а. Уулгархан салбарын одоо хамтын ажиллагааны чиглэлд тэр дундаа газрын тосны хамт нийлүүлэлтийн талаар бас хамтарч ажиллах газрын тосны бүтээгдэхүүнүүдийг тасралтгүй нийлүүлэх механизмыг бүрдүүлэх асуудлаар бас сонирхолтой. За, Орсын улбаны улсын удирдлагуудын зүгээс Игийн голын усан цахилгаан станцыг барих төслийг хэрэгжүүлэхийн төлөө байр сууриа илэрхийлсэн. За, гэхдээ энэ төсөл байгаль нууранд ямар нэгэн хор уршиг учруулбал бид бүхэн олон нийтийн өмнө хариуцлага хүлээх болно. За, харин Богд хаан Төмөр замын тухайд Казахстан болон Орсын улбаны улстай хил залгаа хөрш орнуудад олон төсөл амжилттай хэрэгжүүлсэн туршлагатай байгууллагууд хамтран ажиллах төлөвлөгөөтэй байна. Дулааны цахилгаан станц 3-ыг шинжлэх асуудалд хамтран ажиллаж, бүтээн байгуулалтыг эхлүүлэх, Эгийн голын усан цахилгаан станц барих төслийг хэрэгжүүлэх хүрээнд Монгол Оросын шинжээчдийн хамтарсан судалгааны ажлын хэсэг байгуулан талуудын эрх ашигт нийцсэн шийдвэр гарна гэдэг итгэлтэй байна хэмээн Шадар сайд хэллээ. Мөн Монгол улс Евразийн эдийн засгийн холбооны хооронд чөлөөт худалдааны түр хилэлцээрийг энэ ондоо багтаан эцэслэн байгуулахад манай талаас ихээхэн ач холбогдол өгч буйг онцоллоо.